За явах. За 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 сууч арай одоо харж заяа. За. Чи энэ чи продюсертай эхнэрээ. Продюсер таныг тэгээ ажил дээр битгий эхнэрээ авчираад л. За их үү. Явчих юм уу? Бичиж байгаа юм уу? За. Яг уу. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ноёд хадагтай нараа. Та бүхэндээ удахгүй болох гэж би шинэ он шинэ жилийн гал халуун мэндийг өөд нь өргөн дэвшүүлж байна. Хүлээн авна уу? Бүдрэх цасан гоёлтой орчлонгийн гоо улиралд бөмөн оддыг шаргиулсан тэнгэрийн мөнгөн задаснаас Болор эрдэнийн шинж. Чи тэд ямар их юм ярьд юм бэ? Үгүй манай нөхрөөр юм хэлүүлэл дээ. Байж л та энэ. За, Би дараа нь явж За яваа за. санаа зовмоор юм. Яг уу. Яв яв. Их хайр баяр жаргалын дуутай элэв шидийн мэт гайхамшигт ертөнцөд хаан цэнгэл вальсын аялгуун дундаас хасын туяаг лазруулан Шинэ жил ирлээ. Тэгээ та бүхнийхээ Ой өмнө ой ой ой. Чи одоо ямар сонин залуу. Яасан бэ? Манай харин үгийг дуусгачих л та чи одоо. Үгүй харин ингээд Үгүй яг ингээл ор за үргэлжлэчихгүй шууд тий. За явлаа тий. Ингээд та бүхнийхээ өмнө Deed Production-ы шинэ жилийн багцыг танилцуулахад таатай байна. Ой ой. Чи манай хүнээр хэлүүлчихтэй чи одоо ямар ярих. Үгүй энэ эрэгтэй бүжгийн хамтлагаа би зарладаг. Ээж. Ээжтэй тий. За тэгж зарлаач. Баярлалаа. Ингээд та бүхнийхээ өмнө эрэгтэй бүжгийн хамтлагийг урихад таатай байна. Баярлалаа. Алга ташдан дор угтан авцгаая. Йоо ямар гоё юм бэ та. Яа ямар гоё юм бэ? Би хаана ямар гоё юм бэ? Яа гоё юм аа. Аа ямар гоё юм бэ? Йоо энэ булчин булсан ямар сайхан юм бэ? Чи наашаа та. Яасан? Яагаад байгаа юм чи? Яачгүй яасан? Аа? Ой, чи үхлээ бүр ой. Үхэхгүй штэ. Наашаар даа. Гоё юм. Би ч гэсэн тайлбал бас иймэрхүү юм. Аа тэгэхээр байгаа шүү бас. Гоё л залуучууд биш. Иймэрхүү. Та одоо юу яа? Болцсон. Үгүй болоогүй штэ. Яа, Үзье л та. Болцсон. Одоо яа ер нь ямар сонин хүний эхнэртэй сонин юм бэ? Баяртай. Сонин юм. Чи юу яагаад Яасан бэ арай чиний ажлыг дэмжээл гэж штэ. цаашаа суу. За ингээл за дараагийн Юм шиг. Яав вэ? Тэ өмнө дээр Зүгээр хийж амьдрал өчнө гэж. Яач яагаад юм бэ? Талчгаад би очиод илч таалаадах юм. За Загнаж байгаад ирлээ. За. За эмэгтэй бүжгийн хамтлаг гэж шүү. За. Би билүү? Эмэгтэй бүжгийн хамтлаг. За. За ёо жоохон тайвшраад. За. За ингээд тайзан дараагийн уран бүтээлчд болох эмэгтэй бүжгийн хамтлагийг урьж байна. Эмэгтэй бүжгийн хамтлаг. Карнавал бүжиг. Вүү! Нөгөө октод нь яасан юм? Бүжгийн хамтлаг нь яасан юм? Байхгүй. Биш яасан юм? Би дуудаагүй шүү дээ. Яагаад? Асцсан бэ? Үгүй баахан бүсгүйчүүд ирээд маа нөхөрлөө харц мац хаяад идэм байгаа үсттэй. Тэгээ алцганаад зүгээр зургийн дээд талд нь оруул заа юу. Одоо энэ бичлэгэнд орохгүй юм уу? Угаасаа байгаа гэж тодолчих заяа. За энэ Чи тэр карнавал хэсэгт юм чи яв. Манай хүн явахгүй. За. За чинь зургийг нь оруулж болно шүү дээ энэ дээр хамтлаг бүжгийн ямар хэцүү юм бэ? Бэлтгэлийн энэ тэр явчаар шийдэхгүй чи одоо. А за. Сонин юм бэ? Одоо юу зарлах вэ? Одоо хамтлаг хөгжим. А тий хамтлаг хөгжим. За баярлалаа та бүхэндээ. За явлаа. Шууд явах уу? За. За. За үргэлжлүүл үргэлжлүүл. За ингээд та бүхнийхээ өмнө амьд хөгжмийн хамтлагийг урихад та Diamond! Stop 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 stop. Больчих. Хүүшээ юу вэ? Юу ингэхдээ дуучин байгаад байгаа. Яагаад юм бэ? Үгүй хэд чинь би эрэгтэй дуучидтай хамтлаг захиалсан баг чи юу эмэгтэй байгаа? Үгүй наа чи хамтлагаараа ингээд хоёр хоёроор Чамд тийм таалагдаад байгаа юм уу? Тийм, ер нь үгүй наашаа баяр. Хөө ээ чи. Чи өөрөө бууж. Уучлаарай. Бид нар нэг эрэгтэй дуучидтай хамтлаг захиалсан байхгүй. Тэгэхээр та хэд явж чадах уу? Болчихсон биз дээ бичлэг нь? Болчихсон биз дээ. Тэг реклам чинь болчихсон. Яагаад? Явчих. Бууч. Чи өөрөө цаашаа буу. Энэ хөөе бүтэн дуулуучихгүй юм уу? А? Бүтэн дуулуучихгүй юм уу? Үгүй харин чи хайраа болил доо. Юу гэсэн үг юм чи? Үргэлжлүүлэлтэй тэгээ. За. Наа охидуудыг чи би яавал гэж тэ чи ч одоо. За. Юу өвлийн өвгнөө Ажил зарлчих. Өвлийн өвгнөө чи би зарлахаар уурлаад байна шүү дээ. Өвлийн өвгөн хаана вэ? Нөгөө өвлийн өвгөн нь бас цасан охинтойгоо ирнэ гээд тэгээ болиулчихсан. Зургийг дээр нь тавиад байгаа байхгүй. Чи Юу цасан тэр чи Васко шүү дээ. Манай Васко чинь юугаар явна Өвлийн өвгөнөөр явна шүү дээ. Өвлийн өвгөнөөр явна шүү дээ. Мэдчихэл байж тэр чинь цасан охинтойгоо салахгүй гэдэг юм чи яах юм? Тэгээд тэгээ годгоносон охин гүйж чиний урд хойгоор чи гүйгээд байвал яах юм? Тэгээ зургийн дээд талд нь ахиа оруулчих заа юу. Зураг мураг. Чи одоо Тэгээ одоо юу байгаа юм яа элэвчнээ зарлчих юм. За тэг элэвчнээ зарлчих. Аа. Аа за чи зарл ёо. За элэвчээ эргэл гэж зарлаарай за. Элэвч эргэл. Аа за. За тайзнаа дараагийн уран бүтээлч гэж явах юм уу? Биш ээ элэвчийн эргэл гэж хэлж шээ. Элэвчин эргэл. Энэ өндөр байна одоо ши. Яа за одоо юу яах юм уу? Одоо тэгээд эмэгтэй дуучнаа дуудчих уу? Бас Байхгүй шүү дээ. ойлгомжтой тий бас эндээ яв. Тий за. Гач эрэгтэй дуучнаа дуучих юм уу? Манай бэлгүүн шүү дээ эрэгтэй дуучин. Юу дуулаачаар төгссөн байхгүй? Хоёр мэргэжилтэй байх. Дуучин жүжигчин гэдэг тий. Тий дуучин жүжигчин гээд хоёр мэргэжилтэй байх тий. Түрүү би зарлачихсан юм чи одоо чи зарлаж. За, чи байраа байж ил та. Гарч эсвэл. За ингээд та бүхнийхээ өмнө Deed Production-ы жүжигчин Ганцүхэн Бэлгүүн! Ямар гоё юм. Баярлалаа та бүхэндээ. Ингээд та бүхэн Deed Production-ы шинэ жилийн багцтай танилцлаа. Бид та бүхний шинэ жилийг унгаахгүй, уйдаахгүй хамгийн их олон хөгжөөн тоглоомтой хамгийн гайхалтай шинэ жил байх болно гэдгийг бид бүхэн та бүхэнд амлаж байна. Баярлалаа та бүхэндээ. Та бүхэндээ шинэ он шинэ жилийн гал халуун мэндийг өөд өөд нь өргөн дэвшүүлье. Deed Production.